Улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комиссын шийдвэрээр 11/12/13-нд яг нөгөө их голомтой асан юу нэг иргэн нэг хаадах шинжилгээг авах бэлтгэл ажлыг бол хийж байна. За нийт 43 цэг дээр 10 явуулын баг ингээд нийт 53 баг ажиллахаар үйл ажиллагаа төлөвлөсөн. За энд нийт эрүүл мэндийн байгууллагаас 410 эрүүл мэндийн байгууллагын ажилтай ажилтгаар байгаа. Мөн 11/12/13-ны өдрүүдэд одоо сорь цуглуулах ажлын төлөвлөлтийг хийж, мөн архын дүүргэд байгаа тохиолдлын одоо хараатуусаар одоо шилгийн хамрагдах иргэдийн одоо цар хүрээг тогтоож, нийслэлийн онцгой комисс болоод улсын онцгой комисс руу төлөвлөлтөө явуулаад чиглэлийг хүлээж байна. За ер нь бол иргэд бол 11/12/13-ны өдрүүд бол одоо тэг зохицуултыг хийж, тухайн одоо цар хүрээгээр буюу тухайн одоо тэр блокийн хүрээнд бол одоо шинжилгээ хамрагдана гэж ойлгох хэрэгтэй. За мөн 23-ны өдрийг хүртэл одоо хатуу хууль хориог тогтоож байгаа учраас иргэд өөрсдийнхөө бэлэн байдал, аюулгүй байдлыг хангаж, ерөнхийдөө хатуу хууль хорийн үед бол одоо гэрийн нөхцөлд байна гэж ингэж ойлгох нь зөвөө. За мөн сонгийн нарахын дүүргийн төвшөнд бол одоо энэ 14 хорог 20 цэрийн үед өмнө тохиолдож байсан бас бэрхшээл алдаа төлөвлөлтийг залруулж, иргэдийг аль болох аюулгүй байдлыг хангах, иргэдийн хоол хүнс хэжээлийн одоо хамсалттай одоо нэн шаардлагатай иргэдийнхээ судалгаа гаргаж, тэднийг одоо бас хоол хүнсээр хангах, түлш сайжруулсан түлшний нөөц гэдэг одоо олон одоо гардаг бэрхшээлүүдийн бэлтгэлийг хангаж, улс нийслэлийн онцгой комисс уламжилж шийдвэрлүүлэхээр төлөвлөлтүүдийг хийж ажиллаж байна. Мөн манай одоо дүүргийн бас нэг томоохон ажил бол төвчөөдөр одоо гарах ажил байдаг. Энэ өдрүүдэд одоо бас хатуу хууль хорионоос өмнө орон нутгийн иргэд, ялангуяа төвийн бүс буюу баруун бүсийн иргэд бол одоо имэлтийн төвчөө, баруун төрөний төвчөөр гарч байна. Тэгээд орон нутгийн одоо зөвшөөрлөөр буюу орон нутгийн иргэд одоо орон нутгатаа бүртгүүлээд бүртгүүлсэн иргэдийн жагсаалт нийслэлийн онцгой комисс ирснээр бол нийслэлд одоо ПЦР-ийн шинжилгээ өгөөд ингээд одоо форн нутг руугаа гарах ажлуудыг мөн зохион байгуулж байна. Ер нь бол энэ хатуу хууль хориотой холбоотой нэлээд хөдөлгөөн ихтэй иргэд бас өөрсдийнхөө хувийн бэлтгэлийг хангасан ийм өдрүүд байна. Тэгээд одоо нийт иргэдтэй хэлэхэд бол хатуу хууль хорионы 3 хоногт бол одоо өөрсдийн одоо юм тариа хоол хүнс ус гэдэг наад захын одоо иргэдийнхээ нөөцүүдийг гэр бүлийн түвшинд бас маш сайн нөөцлж, улсын онцгой комиссад явуулж байгаа сар тахлын хумх энэ одоо арга хэмжээг дэмжиж одоо иргэд маань бас оролцохыг уриалж байна. Цаашдаа 23-ны өдрийн хүртэл бас үргэлжлэх хатуу хууль хорионд бол одоо хувийн бэлтгэлүүдэд хангаж, мэргэжлийн байгууллагуудын заавар зөвлөмжүүдийг дагаж, цагдаагийн хамгаалалт авч байгаа үүрэг гүйцэтгэгч нартаа хүндэтгэлтэй хандах юм уриалж байна. Улсын онцгой комисс нийслэл онцгой комисс сар шинийн шийдвэрийн дагуу одоо тухайн заагдсан 3 өдөр сар шинийн баяр өдрүүдээр явах та шинжилгээний одоо төлөвлөлтийг хийгээд байгаа. За сонгойн дүүргийн хувьд бол одоо нийт 43 хороноос 34 хорооных нь хорон дээр нь одоо хавьд илэрцээд байгаа. Тэгээд 34 хорооных олонтынхаа халдврынхаа хавьдлыг дагаж одоо шинжилгээг одоо блокер чааж хийх юм шийдвэрүүд ирсэн байгаа нийслэл онцгой комиссээс. Тэгээд энэний дагуу бид нар бүгд одоо олонтынхаа бүсүүдийг тавиад блоклоод хаах шинжилгээ авах цэгүүдэд одоо байршуулад энэ дээр одоо төрийн албаа гэж эмнэлгийн эрүүл мэндийн албаа гэх мэтэд хуваарлаад төлөвлөлтүүдийг хийгээд ажиллаж байгаа. Энд дээр бүх хүмүүсээ хариуцах эзэнтэй бол тодорхой хариуцах бүх эзэнтүүдэнд тавьж өгөөд төлөвийг баталж өгөөд иргэдэд одоо мэдээлэл хандах ажиллагаа зохион байгуулалт ажиллаж байгаа. За сонгийн архан дүүргийн хувьд бол 3500 орчим одоо төрийн албаагч одоо энэ нэг хаалга нэг шинжилгээ гэсэн энэ одоо айны үрэнд одоо бас нэмэлт хүчээр ажиллахаар байгаа. Тэгээд төрийн албаагч нар маань одоо 2 сарын 8, 9, 10-нд бүтэн шинжилгээнд одоо хамрагдаад ингээд дайшлагтаад ингээд энэ одоо 28,000 өрхөөс одоо шинжилгээ авах үйл ажиллагаанд одоо бас хяналт тавьж зөвлөнд туслах үйл ажиллагааг үзүүлж байгаа гэж нутаг дэвсгэрийн хэмжээнд зохион байгуулахаар одоо бас бэлтгэл ажиллаа хангаж байна. ...2021 оны 2 сарын 11, 12, 13-ны өдрүүдэд сонгийн архан дүүргийн хэмжээнд одоо нэг хаалга, нэг шинжилгээ аян одоо зохион байгуулагдахаар бэлтгэл ажиллаа хангаж байна. Сонгийн архан дүүргийн хэмжээнд 43 хорон дээр 43 цаг, за явуулын 10 цаг үеэр ингээд нийт 53 одоо шинжилгээний баг дээр 28,000 өрхөөс одоо шинжилгээ авахаар бэлтгэл ажлыг хангаад дүүргийн онцгой комиссад холбогдох шийдвэрүүдийг одоо гаргаад зураг дээр ажиллаад одоо бас шуурхаач дээр ажиллаж байна. Тэгээд энэ өдрүүдэд одоо сонгийн архан дүүргийн маань одоо хэмжээнд одоо бас бүтэн хөл хорой тогтооно 11, 12, 13 гэсэн. Тэгэхээр иргэд маань одоо бас энэ яг одоо тодорхой бүсүүд дээр одоо
заагдсан одоо бүрчилсэн тэгүүд дээр шинжилгээ авах байгаа. За мөн одоо аяг тухайн хороолт энэ одоо бас наривчилж одоо судалгаа тооцоонууд ингээд бүтэн хийгдэт явж байна. Энэ дагуу одоо иргэдтэй зар өргөн уцаар мэдээлнэ. Тэгээд одоо төвлөрсөн цэгүүд дээр шинжилгээг нь авч сорь цоглуулах ажлыг 3 хоногийн хугацаанд Сонгон Яархан дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд зохион байгуулахаар байгаа. Тэгээд иргэд хөдөлмөрчд маань одоо бас яг зааврын дагуу одоо бас итгэвчтэй шинжилгээндээ амрагдахыг одоо Сонгон Яархан дүүргийн онцгой комиссаас иргэдтэй бас уриалж байна.